Бичлэгээгүй хийгээгүй их удсан байна. Тэгээд одоо ингээд 8 цагт бид нар явах байхгүй юу? Ингээд заал авах гээд явах юм. Явах учраас би ингээд ямар хувцас өмсөхөө шийдэж байна. Одоо бол 1 цаг 2 5 6 7 8 7 цаг байна. 7 6 7 in Mongolia. 6 and 6 7 and 7 67 67 67 67. Нэг иймэрхүү. Энэ угаасаа авсан өнүүд байхгүй юу? Би энэ шинээр авсан өмдийг яаж харуулах вэ? Иймэрхүү өмд. Тэгэхдээ энд жижигхэн карматай юм бэл. Нэг би ингэж амар мэдэж байгаа. Тэгээд энэ дээр ингээд подволктой энэ халтар байгаа учраас ингэж явж байгаа. Тэгээ одоо би гэрийнхээ хувцсыг буцаад яа өмснө. Би тэгээд та нар маань тэгээд уулзъя за. Тэгээ bye bye, дараагийн бичлэгээр хүртэл баяртай. Хайртай шүү. Дагаад лайк дараад өгөөрэй.